За Монгол улсад бол өнөөдөр өдөр тутамда одоо маш их олон асуудлууд үүсэж байна. Одоо утаанд угаалтаж өөх нас барахаас ахуулаад одоо төвжирэлт гацах, саатах тий улмаар бол амь нас эрсдэг ийм асуудлууд маш ихээр гарч байна. За ялангуяа сүүлийн үед болж байгаа нэг үйл явц бол одоо энэ цэргийн анги нэгтгэлүүдэд гарч байгаа асуудал байгаа. А энхийн цагт одоо залуучуудаа бид нэр цэрэг болгоод одоо их орны хамгаал гэдэг ингээд явуулдаг боловч харамсалтай нь тэнд очсон цэргүүд залуучууд маань амь насаа алдах явдал бол газар авах шинжтэй болж ирж байна. А энэ дээр бол манай дөрөвдөх засаглал буюу хэрэл мэдээллийнхэн бол бас баггүй хүчин зүтгэл гаргаж ажиллаж байгаа. А үүний үндсээр бол одоо уржиг дээр болсон хилцүүлэг маш үр дүнтэй болсон гэж харж байна. А түүн дээр бол бас энэ цэргийн албанд алба хаасан одоо тэндээс гаралтай хохирсан цэргүүдийн бөгөөд амь насаа эрсдсэн эрүүл мэндээ алдсан цэргүүдийн ар гэрийнхэн бол бас мэдээлэл өгсөн. Тэгэхээр ямар ч байсан одоо энэ бүх цэрэгт алба хаасныхаа үр дагаврт нь амь насаа алдсан эсвэл эрүүл мэндээ хохирсан хүмүүсийн ар гэрээс одоо гүнээ ар гэрт гүнээ эмнэл илэрхийлэх өсөж байна. За хоёрдогт нь энэ асуудлуудыг эрен сурвалжилж гаргаж тавьж байгаа одоо сэтгүүлчид болон хэвлэл мэдээллийнхэндээ бас талархсанаа илэрхийлмээр байна. За тэгээд харамсалтай нь энэ бүх явдлыг бол хүний эрхийн үндэсний комисс удаа дараагийнхаа илтгэл тайланд бол дурдсан байгаа. А цэргийн анги нэгтгэлд байдаг дэглэлт бараг яргалл гэж хэлж болох үз энэ асуудлууд бол байсаар байна. Тасрахгүй байна гэдгийг бол удаа дараа илтгэлдээ дурдсан боловч харамсалтай нь энэтэй холбоотой зоригтой арга хэмжээ авагдаагүй байна. За улсын хурлын тогтоол гарсан байна. 49-р тогтоол хүний эрхийн үндэсний комисстай холбоотой ер нь хүний эрхийн зөрчилтэй холбоотой одоо хэрэгжүүлэх арга хэмжээний талаар засгийн газар буюу ерөнхий сайд оюун эрдэнд чиглэл өргүүлсэн байна. Энэ дотор бол нэг заалт тодорхой орсон байгаа. Цэргийн анги нэгтгэлүүдэд одоо явагдаж буй тэр дэглэлт одоо зөв бус явдал дүрмийн бус явдлуудын учир шалтгааныг олж тогтоо мөн ямар одоо үйл явдлууд болж байгааг нь илрүүл улмаар үүнийг таслан зогсоо гэсэн ийм чиглэлийг улсын хурлаас өгсөн боловч харамсалтай нь засгийн газар буюу одоо энэ батлан хамгаалагчийн яам бол энэ дээр дөрөвтэй ажиллагаа хийсэнгүй. Энийн үр дагавар бол бид нар 10 хоногийн өмнө нэг сайхан залуугийн амь насыг алдсан байгаа. А яг тэр үеэр бол батлан хамгаалагчийн сайд сайн баяр бол одоо цэрэг анги нэгтгэлүүдэд ямар нэгэн тийм одоо дэглэлт байхгүй, яргалал байхгүй, бити худал мэдээлэл хийгээд вэ гэж ингэж албан ёсоор бол мэдгдсэн. За харамсалтай нь төд удалгүй буюу өчигдөрхөн цэргийн нэгдсэн эмнэлэгт бол бас нэгэн цэрэг одоо өвчний улмаас хөргөдөж иржээ. А энэ цэрэг бол маш тодорхой хэлсэн байгаа. Ямар дэглэлтэнд байсан, яаж зодуулж исэн, яаж битүү одоо тийм зодуурд өртөж исэн а хэлсэн байгаа. Тэгэхээр энэ одоо сайн баяр сайдын одоо хэлсэн тэр хариуцлагагүй явдал бол үг бол худлаа байсан байна гэдэг нь нотлогдож байна. Тэгэхээр одоо ардчлал намын зүгээс бол энийг маш хариуцлагагүй үйлдэл хэмээн үзэж бол одоо ерөнхий сайдад шаардлага өргүүлж байгаа. Цэргийн холбоотой болон бусад хууль тогтоомжуудад хүний эрхийн зарчмыг маш сайн хангах ёстой гэсэн ийм зөвлөмжүүд байгаа дээ. Тэгээ уунаас гадна хүний эрхийн зөрчилтэй холбоотой 800 заалт байд юм байна. Тэр энийгэ шинжилээчэ гэдэг одоо зөвлөгөөг хүний эрхийн үндэсний комиссаас байнга өгдөг боловч энэ дээр ажиллаж байгаа засгийн газар огт байхгүй. Тэгэхээр энэ цэрэг айрам талаасаа гадна хүний эрхийг нийцсэн тийм өнцгөөс нь энэ одоо цэргийн хууль тогтоомжоос өөрчлөх ёстой гэдэг нэмж хэлсэн.